UBS телевизийн 30 жилийн ойд сурулсан нийтийн дуучдын мартагдаж шүй намар хүндэтгэлийн тоглолт 2022 оны 9-р сарын 3-ны бэм гарагт 18 цагаас UB Palace-ийн концертын нэг танхимд зохион байгуулагдана. Энэ намрын анхны нэгдсэн тоглолтонд Монгол улсын ардын жүжигчин Батсүх, Монгол улсын гавьяад жүжигчин Давантай, Инхцул, Ганзөрг, Болдбаатар, Батуулт, Баруун Монгол ардын дуучин Эрдэн Далай, соёлын тэргүүний ажилтан Банзэрэгч Мөнхбат Бурмаа, Намсрай нуруу Эрдэн Тунгалах, Жавхаа сайхан Үүрийн Туяа, Төрмандах Гансууд, Баттулах Охин Дүүлэн, соёлын тэргүүний ажилтан Чинбаяр Чулуун Чимэг, Сүрэлт Түмэн Үлзий, Болд Мөнгөн Цэцэг, Уран Заяа Бат Цэцэглэн Баян Далай, Танхаа Ирүүлж, Сухай Нарын энэ цагийн шилдэг уран бүтээлчид сэтгэлд хүрсэн айдугаа илшиглүүлэн. Тасалбарыг тэгэцэг мэн UB Palace-ийн билетийн касаар мөн 1919-50 үнгүй хүргэн UBS 30 жил мартагдаж шүй намар хүндэтгэлийн тоглолт.